Хүнсний ногоог тариалах, угаах, тээвэрлэх, боловсруулах явцад гадаад орчны нөлөөгөөр болон хүний буруутай үйл ажиллагаанаас хамаарч бохирддог. За эдгээр бохирдлыг 3 ангилна: физикийн бохирдол, химийн бохирдол, биологийн бохирдол гэж. Тэр физикийн бохирдол гэдэгт бол элс, шороо, чулуу гэх мэт зүйлсээр бохирдсон бохирдлыг хэлнэ. Химийн бохирдол гэдэг нь бол хариуцлага цэвэрлэгээний бодис, за мөн хөдөө аж ахуйн хортон шавж устгах зэрэг ургамал хамгааллын бодисыг буруу хэрэглэсэнтэй холбоотой үүссэн бохирдлыг хэлнэ. За биологийн бохирдол гэдэг нь бол аливаа амьд амьтнаар бохирдсон бохирдлыг хэлнэ. Жишээлх юм бол ням, бактери, за шавж, хорхоо, эдгээрийн авгалдаа зэргээр бохирдсон бохирдлыг хэлнэ. Тэгэхээр эдгээр бохирдлыг цэвэрлэхгүйгээр хоол хүнсэнд хэрэглэх юм бол өвчлөн үүсэх эрсдэлтэй. Тийм учраас хүнсний ногоог хэрэглэхийн өмнө маш сайн угаа цэвэрлэх ёстой. Хүнсний ногоог зах дэлгүүрээс худалдаж авахдаа шин, цэвэрхэн, бүрэн бүтэн, хатаж хорч байгаагүй, муудаж гэмтээгүй сайн чанарын ногоог сонгож авна. Худалдаж авсан ногоогоо гэртээ авчираад угаахгүйгээр шууд хүргчэндээ хадгалж болохгүй. Яагаад гэвэл хүргчэнд байсан бусад ингэ цэвэр хүнсийг бохирдуулах эрсдэлтэй. За хүнсний ногоог угаахтаа хамгийн түрүүн хүн гараа угаах ёстой. Яагаад гэвэл гар бохир байвал ногоог эргээд бохирдуулдаг. За хоёрдугаарт нь хүнсний ногоог боловсруулахад хэрэглэгдэх гамбанз, хутга, за хальслагч, за зэрэг бусад тоног төхөөрөмж багаж хэрэгслийг маш сайн угааж цэвэрлэх ёстой. Ногоог ялгаж ангилах ёстой угаахын өмнө. За хэрвээ гэмтэж муудсан хэсэг байвал гэмтлийг нь өөлж цэвэрлж хаяна. Навч ногооны гадуур хальсыг нь хамгийн гадналын хальсыг нь цэвэрлж хаях ёстой. Ногооны гэмтэж муудсан хэсэгт ням бактериуд орж үржих эрсдэлтэй байдаг. Тийм учраас энийг зайлшгүй цэвэрлж хаях ёстой. За үндэс үрт ногоог угаахдаа давсны уусмалт хийж 10-аас 15 минут байлгана. За давсыг тохируулахдаа 1 литр усанд 1 халбаг давс байхаар тооцож давсыг хийнэ. За ингээд давсны уусмлыг бэлдээд угаах ногоонуудаа энэ усандаа хийж тавих нь байна. За навч ногоог угаахдаа мөн хоолны халбаг давсыг 1 литр орчим усанд хийнэ. Хэр зэрэг хэмжээний ногоо угаах гэж байгаагаас хамаарат ус болон давсаа тохируулах нь байна. За угаах гэж байгаа навчаа усан дотроо дүүрээд 10-аас 15 минут орчим байлгана. За хэрвээ шаардлагатай бол навчаар нь салгаад ус хийж болно. Тэгэх юм бол навчны завсар зайд байсан бохирдлууд илүү сайн цэвэрлэгдэх боломжтой. Жижиг ширхэгтэй улаан лойл болон за яншүү зэрэг энэ хоол амтлагч ногоог усанд ангаар нь хийж угаахгүйгээр ийм зориултын шүүлтүүрэн дотор ингэж хийж угаадаг. Тэгэх юм бол угаах ажиллагааг их хөнгөвчлөнө. За ингээд мөн давсны уусмал хийгээд 10-аас 15 минут байлгана. За давсны уусмалд ингэж байх хугацаанд ногооны физикийн, химийн, биологийн бохирдлууд цэвэрлэгдэнэ. За чинжүүг бас улаан лойлтойгоо хамт хийгээд ингээ угааж болно. За үндэс үрт ногоог 10-аас 15 минут давсны уусмалд байлгасны дараа зөөлөн үстэй сойзоор хальсыг нь гэмлэхгүйгээр сойздож угаана. Манжин луун төмөс зэрэг ногоог давсны уусмалд угааж гаргасны дараа дахин 1 удаа цэвэр усанд зайлаад хатааж сэврэнэ. Салаат навч, за болон хоол амтлагч навч ногоонуудыг угаахдаа давсны уусмалд 10-аас 15 минут байлгасны дараа навчаар нь салгах юм уу эсвэл навчийг нь гэмтээхгүйгээр ингэ зөөлөн гараараа хөдлөж угаана. За ингээд навч ногоог угааж яхад үндсийг нь бас цэвэрлж болно. Яагаад гэвэл эндээ бас их хэмжээний бохирдол үүссэн байж болзошгүй учраас за ингээд ногоог уснаас нь шүүж гаргаад дахин 1-2 удаа цэвэр усаар зайлаад сэврэнэ. За үрлэн лойл болон чинжүү бусад хоол амтлагч жижиг ширхтэй ногоонуудыг сахистай ингээ угаавал угаах ажиллагааг их хөнгөвчлөдөг. Эдгээр угаасан ногоогоо дахин 1 удаа цэвэр усаар зайлаад гаргана. За ингэж усыг нь сайн шүүрүүлж сэврэх хэрэгтэй. За үндэс үрт ногоог угааж гүйцэд сэврээсний дараа шууд хоол хүнсэнд хэрглэж болно. За ногоог ер нь хальстай нь хэрглэж болно. Хальстай нь чансны дараа хальслаад хэрглэж болно. За эсвэл хальслах бол хальсыг бол маш нэмгэн авах хэрэгтэй. Яагаад гэвэл халис болон хальсны хамгийн гадна талын нэмгэн давхаргаар шинэ бижилийн бодисын агуулмж дотор хэсгээс илүү их байдаг. Тийм учраас хальсыг нэмгэн авах хэрэгтэй. За мөн хальсыг их зузаан авах юм бол эдийн засгийн хувьд
алдагдaltaй. За үндэс үрт ногоог гүйцэд хатсны дараа хүргэчний зориултын савнд хийгээд таглаад хүргэчөндөө хадгална. За үндэс үрт ногоог хайсалж болон хэрчсэний дараа усан дотор хийгээд удаан хадгалж болохгүй. Тэгэх юм бол ногооны шимт ижээлийн бодисууд бүгд усандаа шилжиж алдагдаад ногоо өөрөө шимт ижээлгүй болж хувирдаг. Тийм учраас усанд хадгалахгүйгээр шууд хэрчсэний дараа шууд хэрэглэх хэрэгтэй. За ингээд хүргэчөндөө хадгална. За бид нар энд бууцаа угаасан байгаа. За угаасан бууцаагаа чигтээ дааванд ороогоод 7-оос 14 хоног хадгалах боломжтой. За ингээд энэ чигтээ дааванд ороож байгаагийн учир бол нэгдүгээр ногооны чигийг хадгалах гэж байна. Хоёрдугаарт энэ дааванд ороож байгаа нь бол энэ навчт ногоонд байсан угаахад үлдсэн энэ усыг нь сайн сэврээх, энэ усын сайн шингэж авахд тусалдаг. За ногоог бас ийм амьсгалах боломж олгодог байна. За яг хэрэглэх хэмжээгээрээ тавиад уйлээд ингээд хадгална. За салаад байцаа энтрийг бол бүр навчаар нь ингэж уйлж хадгалж болно. За ингээд навчит ногоог дааванд ороосны дараа гадуур нь нийлэг хайсан ийм уутанд бас хийж болно. За манайхны нэг гаргадаг том алдаа бол юу вэ гэхээр ногоог шууд угаагүйгээр юм уу эсвэл угаасны дараа шууд гялгар уутанд хийчдэг. За тэгэхээр маш амархан ялзарладаг. Тэгээ нөгөө бүх ногоогоо хэрэглэж чадахгүй бараг 2-3 хоногийн дотор нөгөө ногоо ингээд муудаад хогийн сав руу ордог. Тэрнээс урьсан сэргийлэхийн тулд бид нар дотор нь дааванд ороогоод гадуур нь гялгар уутанд хийж байгаа нь ногоо боосон энэ даавууны чигийг хадгалах зорилготой юм. За эсвэл энэ хүнсний зорилготой савнд угаасан ногоогоо хийгээд таглаад хүргэчөнд хадгалж болно. За ингээд навчит ногоог 7-оос 14 хоног шимт ижээлийн алдагдуулахгүйгээр шинэлэг байдлыг хадгалаад хүнсэндээ хэрэглэх боломжтой. За үрлэн лойлыг угаасны дараа бас зориултын савнд хийгээд ногооны чигийг нь сайн хаттан сайн арчин, цэвэрхэн бүс даав эсвэл цаасан салфетх байж болно. За эсвэл энэ даавга энэ савны доотлол нь ингээд дэвсчиж болдог. За ингээд энд улаан лойлоо хийгээд таглаад хүргэчөнд хадгална. За өнөөдрийн хичээлээр та бүхэнд хүнсний ногоог хоол хүнсэндээ хэрэглэхийн өмнө хэрхэн зөв угаа цэвэрлж хадгалах тухай ярьлаа. Хадгалахдаа хүргэчөнд хадгална. За ингэж зөв угаа цэвэрлснээр хадгалах хугацааг уртсах боломжтой. Жишээлх юм бол навчт ногоог 7-оос 14 хоног, үндэс үрт ногоог сар орчим хугацаанд ингэж хүргэчөнд хадгалж болно. Хамгийн гол нь хүргэчний температур нэмэх 4-өөс 1-ийн хооронд байх ёстой. 4-өөс дээш хэмд ногоо амархан муудаж ферментүүд нь идэвхжиж ногоо шимт ижээл чанараа алддаг. За 1-ээс доош хэмд тэг градус болон түүнээс доош хасах хэмд ногоо амархан хүлдэж шин чанараа алддаг. Тийм учраас хүргэчний температурыг маш сайн тохируулах ёстой. За хоёрдугаарт нь хүргэчийг маш цэвэр байлгах ёстой байдаг. Дараагийн хичээлээр та бүхэнд ногоог хэрхэн урт удаан хугацаанд хөлдөөж хадгалах боломжийн тухай ярина. Бидэнтэй хамт байсан та бүхэнд баярлалаа.